So, welcome to this training. My name is Ginger. I'm the customer success specialist from Water School, and I'm based in Taiwan. So, thank you for giving me this chance to show you and share with you how to use Uptodate today. And this will be like a with 2 hour training, and I will share the slides with you afterwards and the tips of today. So, if you have your pen and pencil beside you, just try to memorize the step that I demoed today, and you won't fall asleep, and you'll have your own notes when teaching the others. За тэгэхээр намайг Ginger гэдэг. Тэгэхээр би Water School гэдэг Uptodate-ийг эрхлэн гаргадаг байгууллагад ажилладаг. Юуны үйлчлэх тэгээд үйлчлэгээтэй холбоотой асуудал хариуцсан Uptodate-тэй холбоотой асуудал хариуцсан мэргэжилтэн. За хичээл маань 2 цаг үргэлжлэн. Тэгэхээр та бүхэн бас өөртөө тусгаж авъя гэж бодож байгаа зүйлээ харандаа цаас аваад тэмдэглээ явна гэжээ. Тэгээд тодруулах юм бас асуугаа яваарэ гэж хүсэж байна. So before we start, there are some rules that I would like you to help with. First, please mute yourself. If you have any questions, we'll have a Q&A session at the end, or prefer writing in the chat box or ask me during the break. За тэгэхээр хичээл эхлэхээс өмнө дөрмөө танилцуулъя. За та бүхэн хичээлтэй холбоотой мэдээж асуулт тодруулах зүйл гарч болно. Тэгэх юм бол хоёр аргаар асуултаа тавих боломж олно. Нэгдүгээрт нь юуны чат хэсэгт асуултаа бичиж болно. Хоёрдугаарт нь асуулт хариулт буюу question and answer гэсэн хэсэг байгаа. Тэр хэсгээр бас асуултаа амаараа асууж болно. So if you suddenly cannot access in the meeting room, just try to log in again. And I know everyone's busy with the clinical work, so I'll try to finish this session within 2 hours. За тэгэхээр бүгдээрээ ажилдаа завгүй хүмүүс байгаа гэдэг би сайн ойлгож байгаа. Тэгэхээр би аль болох хичээлээ тавч тодорхой ойлгомжтой хичээлээ үр ашигтай өнгөрөөгөө дуусгахыг хичээнэ. 2 цагт дотор. So this is today's agenda. So everyone will have a whole picture of what we're going to do next. And today, if you're sitting within the IP range, I will guide you to get your own account, which is the registration steps. Then we'll take a break around 10 to 15 minutes. Then quickly we'll do a demo and review today's key takeaway. Тэгэхээр өнөөдрийн хичээлийн хөтөлбөр болохоор мэдээж хийх гэж байгаа дараагийн асуулт нь юу байгаа, ямар үйл явдал босох гэдэг нь Uptodate-тэй холбоотой тэр тухай. За тэгээд сертификат авсан сургагч багшийн зорилго нь юу вэ? За тэгээд энэ Uptodate-ийн ер нь онцлог нь юу юм? Ямар редакторлогдсон процессор явагдаж гардыг. За бүртгэлийн процесс. За тэгээд яг Uptodate дээр завсралга аваад Uptodate дээр бодтой үзүүлээд за тэгээд хичээлийн төсөлд энэ хичээлээс авах гол мессеж асуулт хариулт гэсэн хэсгээс тогтно. Okay, so the pre-course reading, the pre-reading material has been sent out. Please take some time to read them all because some colleagues in the hospital, they may have questions of Uptodate and they might ask you. За тэгэхээр та бүхэн сургууч багш болж байгаа болохоор та бүхнээс хамт олон чинь хамт ажилладаг эмчнээс чинь асууж магадгүй. Тэгэхээр та нарт яг энэ хичээлийн өмнөх унших материал илгээсэн байгаа. Тэрнтэйгээ сайн танилцаарай. Тэгээд бас өнөөдрийн хичээл ингээ явна. Тэгэхээр та бүхэнд бас бусдад туслах боломж олгоно гэсэн. Okay, but don't worry. So once you become the certified trainer, that you'll get to communicate with us directly. Now we create a Telegram group chat. So I will add everyone in after you pass the exam. And today is our overview session. This one will for 2 hours. Then you will have to attend the second session to be eligible and become our certified trainer. За тэгэхээр та бүхэн мэдээж гэрчлэгээтэй сургагч багш болно гэж байгаа. Тэгэхээр мэдээж тодорхой шалгуурыг давж ээж ийм гэрчлэгээтэй багш болно. За тэгээд мэдээж сургалтын явцад асууж тодруулах юм гарна. Сургалтаа тусны дараа бас ойлгомжгүй зүйл гарууд ерөөсөө айж сандрах юм байхгүй. Ягаад гэвэл та бүхэн бидэнтэй харьцаад Uptodate-тэй холбогдсон асуултаа чөлөөтэй асууж болно. Нэгдүгээрт нь хоёрдугаарт нь болохоор Telegram-аар холбогдоод Telegram дээр групп үүсгэсэн байгаа. Тэр групптэй та хэдийг нэмээд чөлөөтэй нээлттэй хоорондоо асуух зүйлээ асуугаад тодруулаад ингээ явах бүрэн боломжтой. So after today's session, everyone will go back to the hospital and practice and sharing or like even teaching your colleagues to use Uptodate. За тэгэхээр өнөөдрийн хичээлийн дараа та бүхний хийх ёстой зүйл болох юм бол Uptodate-ийг аль болох өөрийнхөө хэрэгцээнд хэрэглээд
цаашдаа мөн өөрийнхөө эргэн тойрныхоо өмнө зааж өгөх үүрэгтэй байгаа. So the first week of June, which is next month, we will ask you to come back for our second training. And this one will be like around an hour for you to do the demo back to me. За тэгэхээр эхний энэ 2 цагийн хичээлийн дараа та бүхэн яг бодтойгоор өөртөө эмзэг дээрээ хийж агаад яг дараагийн 7 хоног болохоор та бүхэн сурсан мэдсэн надаа ингээ харуулж ингээ хуваалцах болно. Okay. So after this 2 training that you'll become our up-to-date expert and support within your institution. That means people will come to you if they have any questions. За тэгэхээр энэ сургалтын дараа та бүхэн гэрчлэгээ аваад Uptodate-ийн халаар мэргэжлийн зөвлөгөө өгөх багийн нэг гишүүн болж байна гэсэн үг. Тэгэхээр бид цаашдаа хамтран ажиллана гэсэн үг. So you may gather all the questions and email me or our team directly. And you'll also be the advocate of your institution. You'll be our main contact to share the news. За тэгэхээр биднээс одоо ямар нэгэн шинэ бүтээгдэхүүн гаргах, Uptodate-тэй холбоотой шинэ аппликейшн юм нэг юмнууд нь гараад ирэхэд та бүхнээр дамжуул бусдад түгээн бусдад сурчилсан. Тэгэхээр та бүхэн Uptodate буюу Walters Global-ыг төлөөлөн ажиллаж байгаа юм хүмүүс болно. So after the training, we will send you the digital certification. This will represent that you're already being certified by us and get to train your hospital. За тэгэхээр та бүхэн Uptodate-ийн сертификатыг харж байна. Тэгэхээр та бүхэн 2-1 цагийн сургалтын дараа шаардлага хангасан тохиолдолд ийм сертификатыг хүлээж авах болно. And we'll put you into our contact system and send you the information directly. За тэгэхээр та бүхэн маань Uptodate-ийн сургагч багшийн database-д орчин. Тэгэхээр та бүхэн тэр мэдээлэл нь болохоор очин байнгын шинэ мэдээлэлтэй холбоотой зүйлүүд нь бол шууд та бүхэнд имэйлээр очих болно. Okay, so before we go and see Uptodate, let me share something with you about Taiwan. So we are a country in East Asia, and the neighboring countries including PRC to the northwest, and Japan to the northeast, and Philippines to the south, pretty close to Mongolia. Sorry, what PRC is? Which country? Sorry? China. Ah, okay. За тэгэхээр биднес миний амьдардаг газрыг харуулъя. Газрын зураг дээр. Тэгэхээр өмнө манайх болохоор зүүн өмнөд Азийн хэсэгт байрладаг ийм Тайван гэдэг улсад би амьдардаг. За энэтэй хажууд нь болохоор урагшаа болохоор Хятад байгаа. Мөн Япон улс байна. So we have nearly 24 million people in Taiwan, but we are way smaller than Mongolia. Тэгэхээр манай улсын хүн ам болохоор 24 сая хүн амтай. Гэтэл яг газар нутгийнхаа аваад үзэх юм бол Монголоос хэдэн зуун дахин бага жижигхэн ороо. Okay, so let's get started with a little bit on Uptodate. Uptodate is an electronic decision support resource used by over 1.9 million clinicians worldwide and more than 190 countries. They are using Uptodate right now, like you. Jude, are you there? Oh, sorry, I was Тэгэхээр энэ Uptodate-ийг хэрэгэлдэг 190 гаруй орон сая 800 гаруй эм чимлэгийн мэргэжилтэд хэрэгэлдэг байх нь байна. So now we're glad to know that Mongolia is also one of our family. Монгол улс маань бас энэ орны тоонд 190 орны тоонд ороод биднээс нэг хэсэг болж байгаад биднээс баяртай байна. So in Taiwan, users like to call Uptodate the Google for medication or medicine. If you don't know the treatment or how to manage this patient, just use Uptodate. За тэгэхээр ямар нэг өвчнөд холбоотой өвчнөө хэрхэн онцлох хэмжээ талаар ойлгомжгүй зүйл гарах юм бол тэр болгонд Uptodate-ийг хэрэглээд заншчих юм бол хэрэгтэй яг чухал мэдээлэл авч чаддаг юм аппликейшн байгаа.
So medical students and nursing students, they will use Uptodate to do their homework, to do the presentation. And this also become their first to-go tool during the internship. За тэгэхээр анагаахын оюутнууд, сурлагын оюутнууд маань хичээл номоор бэлтгэхдээ хамгийн сүүлийн үеийн баталгаан сурсан мэдээлэл авахдаа Uptodate-ийг тогтмол хэрэгэлдэг байгаа. За тэгээд мөн internship буюу яг дадлагжил шимж болсон эхний жилдээ болохоор мөн үүнийг тогтмол хэрэгэлдэг байгаа. The users tell us that they use it to keep the new evidence and to review the grading recommendation for various conditions. За тэгэхээр хэрэглэх явцад мэдээж нотлохын суурилсан ангаах ухаан гэдэг зүйлийг бид тогтмол хэрэглэх ёстой. Тэгэхээр энэ нотлохын суурилсан ангаах ухаантай холбоотойгоор нотлохооны зэрэглэл харилцан адилгүй байгаа. Тэгэхээр тэр харилцан адилгүй зэрэглэлээр туршиглаад юугаа Uptodate тогтмол хэрэглэнэ гэсэн үг. And they also use drug interaction tools, calculators, and graphics when they are making presentations and for engaging patient in the decision-making process. За тэгэхээр яг өвчтөнтэй холбоотой шийдвэр гаргахдаа маш олон зүйлийг хэрэглэх боломж олдно. Энд дэр болохоор эмийн мэдээллийн хэлбэр мөн нөгөө эмнэлзүүн шийдвэр гаргах алгоритмыг хэрэглэх мөн гэх мэтчлэн олон эмийн харилцан өөрчлөлийг хүртэл ингээ харах юм олон цогц зүйлүүд байгаа. So who are the main users of Uptodate in Taiwan? We'll see doctors, pharmacists, nurse practitioners, nurses, and even nutritionists. They are all using Uptodate. За тэгэхээр Uptodate-ийг хийн хэрэглэж байгаа вэ 50 гэж жишээ харуулъя та бүхэнд. Эмч, эмзүүч, сувлагч, хоол зүүч гэдэг ийм хүмүүс хэрэглэдэг байна. So these are the circumstances, the example from them. So they will be using Uptodate actually from the student time and even in their clinical work. За тэгэхээр Uptodate-ийн хэрэглээ маань шууд эмч болоод хэрэглэхээс гэхээсээ илүү бүр оюутан суралцагч байхаас нь хэрэглэж эхлэх юм бол ингээд тогтворшоод ирэх байна. So what is Uptodate? Let me just repeat again. Uptodate is an evidence-based clinical decision support tool to help clinicians answer the questions, improve clinical knowledge, and enhance patient outcomes. За тэгэхээр Uptodate гэдэг нь юу гэсэн үг вэ? Гэхээр болохоор эмнэлзүүч нарт эмнэлзүүн шийдвэр гаргахад тусалдаг нотлохын суурилсан ангаах ухааны хэрэгсэл. За тэгэхээр цаана болохоор эмнэлзүүн асуултанд хариулна, эмнэлзүүн мэдлэгийг сайжруулна. Тэгээд мэдээж үүний эмнэлзүүн шийдвэрээ 100 гаргасны үндсээр өвчтөндөр ирэх үр дүн сайн байна гэсэн үр дүн сайжруулна гэсэн. Okay, so we cover 25 specialties and we provide currently more than 12,000 clinical topics and we have patient education, drug entries within Uptodate. За тэгэхээр Uptodate одоогийн байдлаар 25 мэргэжлийн чиглэлээр 12,000 гаруй эмнэлзүүн мэдээлэл тэгээд 1,500 гаруй өвчтөнд одоо хүргэх өвчтний боловсрыг сайжруулах мэдээлэл байна. So where do we get all the content from? This is the graphic show you our editorial process. За тэгэхээр гараад ирсэн бүтээгдэхүүн буюу эмнэлзүүн мэдээлэл минь хэрхэн боловсрогдож бий болдог вэ гэдэг асуудал гарч ирнэ. За тэгэхээр энэ нь болохоор хэрхэн гардаг энэ алхмуудыг та бүхэнд харуулж байна. So when the article comes out or the new evidence comes out, we will send it to our team, our contributors from international wide, and they'll read that and send it to the peer reviewer for them to review. Sorry, I was speaking. Тэгэхээр шинэ эмнэлзүүн мэдээлэл гараад ирлээ гэж бодоход тэр эмнэлзүүн шинэ мэдээллийг тухайн мэдээллийг бэлтгэдэг эмч зохиогч нар руу бүх мэдээлэлээ явуулдаг байна. Ийм чиглэлээр одоо эмнэлзүүн мэдээлэл бэлтгэя. Ийм чиглэлээр ийм судалгаа гарчлаа гэдэг мэдээлэл. Yes. So we do graded our recommendations. So once the article was done, they will send it to the grading editors. And once everything make on consensus, then we will publish them. За тэгэхээр тухайн зохиогч нар маань редакторууд маань үзээд
тухайн бэлдсэн сэдвийг нь болохоор дараагийн шатанд шалгадаг хүмүүсээр шалгуулад peer review буюу тухайн чиглэлээрээ мөн эксперт хүмүүс эмч судлаач нараар шалгуулад дараад нь зөвхөн үнэлгээний баг нотлохооны түвшинд ямар байна вэ гэдгийг харуулсан шар хэсэг байна те улбар шар хэсэг дээр нь болохоор зөвхөн аль зэрэглэлийн нотлохооны өндөр түвшнийх юм уу дунд зэргийнх юм уу гэдгийг үнэлдэг үнэлгээний тэр бичсэн зүйл дээр нь за тэгээд тэр үнэлсэн зүйлээ болохоор бүх одоо бичсэн зүйл үнэлгээнийхээ амаа нэгтгэж зангидаад эргээд бүх энэ процессд оролцсон хүмүүсээс зөвшөөрлийг аваад бүгд санал нэгтэй хэсгийг асууж дүгнэлтэнд хүрдэг байх нэ. So we have greater recommendation within Uptodate. When you see the greater recommendation, if you don't know the definition, just click on the recommendation. So we have two components. One is the number and one is the alphabet. За тэгэхээр та бүхэн яг энэ тэр нотлохооны зэрэглэл нь ямар юм бэ гэдгийг мэдэхгүй байвал тэр grade recommendation гэж бичсэн байна те яг ингээд нөгөө өсөг тоогоор илэрхийлсэн тэр зүйлдээ дарахаар цаад утга нь юу вэ гэдэг нь гараад ирдэг. За тэгэхээр үнэлгээний зэрэгээ болохоор өсөг тоо хослуулж хийдэг байх нэ. So when you see 1, that means strong recommendation. The benefits, they are clearly outweigh the risk and burdens for most of the patients. But when you see 2, means weak recommendation. Benefits and risks, they are maybe balanced. За тэгэхээр нэг гэсэн тооны цаана юу байдаг вэ гэхээр тухайн хэрэгжилж байгаа эмийн хэрэгсэл мэс заслын арга нь ашиг тусна илүү сайн үр дүнтэй гэсэн. Тэгэхээр ихэнх өвчин зөвлөдөг ийм зөвлөгөөг нэг гэсэн тоогоор илэрхийлдэг байна. Сул recommendation буюу тэр нь тухайн хийх гээд байгаа эмийн эмчилгээ юм мэс заслын арга нь үр дүн яг тийм хүчтэй биш ээ гэдэг ийм утгыг агуулсан тоо юм аа. So the alphabets A, B, C means represent the evidence grades. So A means high quality evidence, B is moderate, and C is low quality evidence. So most likely they are from observational studies or maybe on systematic clinical observation. So all the definition that you will see over here. За тэгэхээр 1-2-оор болохоор өвчтөндөө зөвлөх бол хэр хүчтэй зөвлөх үү сул зөвлөх үү гэдгээс бол ABC-гээр болохоор нотлохооны зэрэглэл нь гаралтай нотлохооны зэрэглэл гэдгийн цаана болохоор ямар ямар судалгаан дээр үндэслэгдсэн байна гэдгээс хамаарна. Гэх юм бол илүү өндөр түвшний судалгаан дээр үндэслэгдсэн баталгаатай зүйл ахаа нэ. C үргөө ороод ирэхээр илүү ажиглалтын судалгаа юм уу судалгаан дээр үндэслэгдээд дүгнэлт гаргасан болохоор зэрэглэлүүд C буюу бага чанартай нотлохоо гэсэн үг байна. So we also offer graphics, which students, they love the most. And we also have the drug entries in Uptodate. За тэгэхээр биднээс та бүхэнд ингээ хаазан сая график байна те. Тэгэхээр Uptodate дээр текстэн байдлаар буюу өгүүлэг байдлаар байхаас гадна график байдлаар зүйлээ харуулдаг мөн эмийн харилцан үйлчлэлийг шалгах юм хэсэг байгаа. Okay. So in Taiwan, even pharmacists, they will use Uptodate as their first to-go tool. And we also offer a drug interaction tool for the clinicians to identify drug interaction. Эмнэлзүү эмзүүч нар маань болохоор энэ нөгөө эмийн харилцан уулзал олон эм хоорондоо нөлөөлж гэнэ үү гэдгийг судлахын тулд Uptodate-ийг хэрэглэдэг байна. Мөн эмчнэр маань хүртэл эднийг бол хэрэглэдэг, тогтмол хэрэглэдэг зүйлээ. Okay. And calculators, they are available inside your mobile app as well. And some clinicians, they found out it's really useful when they are doing the rounds and they get to calculate anytime. За тэгэхээр нөгөө эмийн харилцан үйлчлэлийг хэрэглэх талаар жишээ нь эмчнэр бол хэлдэг. Ялангуяа нөгөө хот буюу тойрон эмчийн тойрон үйлчлэг явж байхад энийг хэрэглэх нь үр дүнтэй байна гэсэн санаагаа эмчнэр бол илэрхийлдэг. Okay, so before we take a break, let's just do the registration. And if you are sitting inside the hospital using the computer, please follow the steps. And once you finish the registration, you get to use Uptodate freely and the mobile app as well. За тэгэхээр завсарлага авахынхаа өмнө хэдүүлээ энэ Uptodate хэдүүлээ бүгдээрээ бүртгүүлээд тэгэхээр та бүхэн ажил дээрээ байгаа байх гэж бодож байна. Тэгэхээр бүртгэх алхмыг дагаад хамтдаа зэрэгцээд хийгээрэй. So with this registration, you will have your own personal account and have the personal service. Once you can access remotely, and that means at home or using mobile, that you can unlimited use Uptodate.
За тэгэхээр Uptodate-ийг хэрэгжилж байхад эхний хэрэглээ бүртгүүлээд заавал эмнэлгийн байгууллага дээр явагдана тий. Тэгэхээр эмнэлгийн байгууллага дээр бүртгүүлсийн дараа бол гэртээ хэрэгжилж болно. Нөгөө пассворд юугаар нэвтрэх нэрээр ороод гар утсан дээр аппликейшн суулгаж болно. За тэгэхээр энэ бүгдийг суулгаад хэрэглэсийн дараа интернетгүй орчин ч гэсэн ажиллаж болно. Тэгэхээр хамгийн ихний алхмаа заавал эмнэлэг дээр IP адрес нь бүртгэгдсэн газар хийгдэх ёстой. Okay. And also, we get to store your browsing history and keep the top 10 topics that you view the most and bookmark any topics that you are interested in. За тэгэхээр та бүхэн өөр ингэж яг хувийн аккаунт нэгээд өөрийнхөө хувийн аккаунтаар бүх зүйлээ хийгээд авах юм бол таны хамгийн их хайсан сэдв, хамгийн их хайсан мэдээлэл бүх зүйл нь хадгалаад явна. Тэгэхээр хамгийн их хайгдсан юм дээр нь ингээд илүү ингээ гараад ирэх нь байна шүү дээ. Тэгээд гэх юм байна. Мөн юу та бүхэн яг нөгөө номны авчрах шиг уншсан сэдвээ бас тэмдэглээд дараа унших тохиолдол ингээд чагтлаад ингээд тэмдэглээд тэр луга богино хугацаанд орох юм боломжтой байгаа. And you will receive our latest update. Uptodate will remind you with the orange dot when you access in. За тэгээд хамгийн сүүлийн мэдээллийг хамгийн түрүүнд авах боломжтой. Тэгээд тийм байгаа. Okay, so right now, just open your browser and type www.uptodate.com. За тэгэхээр одоо яг та бүхэн интернет юугаа дэлгэцээ нэгээд www.uptodate.com гэдэг рүү нэвтрээд ороод хараа. Okay, so you will see the register icon color in orange on the right upper corner. And click on the register and fill the form and log in and try. Чат хэсэгт Uptodate гэсэн линкийг тавьчлаа. Тэр лөө ороод бүртгүүлээрээ uptodate.com register гэдээ орохоор бүглэх юм хуудас нь гараад ирнэ. So you have to finish registration in the hospital first. So if you are sitting at home right now, probably you can finish this step. За тэгэхээр яг одоо нөгөө гэртээ байгаа хүмүүс бол энийг бүглэх боломжгүй. Нөгөө IP адрес нь бүртгэдэг болохоор ажил дээрээс нэвтэрч байгаа хүн бол яг одоо энэ Uptodate.com руугаа ороод register гэсэн баруун дээд хэсэгт байгаа шар товчон дээрээ дараад одоо харуулж байна те register буюу бүртгүүлэх гэсэн товч байгаа. Тэн дээрээ дарна гэсэн үг. So I enter the link of the website into the chat box. За тэгэхээр Ginger маань болохоор chat хэсэгт uptodate.com гэдэг нөгөө нэвтрэх веб хуудсынхаа хаягийг оруулсан баа тэрийг дарсан болно. So you will see the register button on the right upper corner and click on that. Then you'll see this Uptodate registration form. Please use your real and the full name and remember the email address that you entered today. За тэгэхээр бүртгэлийн юм болохоор first name гэдэг нь болохоор та нарын өөрсдийн нэр, last name гэдэг нь болохоор эцгийн нэр гэсэн үг тийм. Тэгэхээр first name дээрээ өөрийнхөө нэрийг бичээд, last name дээр болохоор эцгийнхаа нэрийг бичээд за ингэж бичдэг болохоор яг жинхэнэ бодиттой нэрээ бичээрэй. Ягаад гэвэл дараад нь та бүхэн кредит цуглуулахаар сертификат авахаар нөгөө бодиттой зөв нэр нь байхгүй бол нөгөө эрүүл мэндийн хөгжлийн төвдөр кредит цуглуулахаар энэ чинь бас хэрэгжилж болохгүй болчих аюултай болохоор яг бодиттой нэрээ хэрэглээрэй. Гадаад пассвортон дээрээ байдаг үсгэлээд. За тэгээд имэйл хаягаа яг тогтмол хэрэгэлдэг имэйл хаягаа оруулаарай. Ягаад гэвэл заримдаа нөгөө компьютерээс орох утаснаас ороход нөгөө имэйл нөгөө пассворд нэвтрэх нэрээ мартчихдаг. Тэгэхээр имэйлээр дамжуулж сэргээж өгдөг байгаа. Okay. So if next time when you want to log in but you forgot the password, this is the login column and you will see need help logging in and click on that, enter the email that you register. За тэгэхээр та бүхэн ингээ ороход хэрвээ нэвтэрч ороход нөгөө пассворд нэвтрэх нэрээ мартчих юм бол need help logging in гэж тавьж байгаад
тэн дээрээ дараад гарахад forget username or password би нэвтрэх нэр пассвортаа мартчихлаа гэсэн ийм цонх гарч ирнэ. Тэн дээр email хаягаа оруулахад email хаяг руу чинь нэвтрэх линкийг явуулаад эрхээ ингэ сэргээх юм боломж олж байгаа. Okay, so for people who are not inside your institution, you can take a photo of this slide. This will guide you the steps. За тэгэхээр бусад эмч эмнэлгийн ажилтнаа зааж өгөө гэх юм бол яг энэ дэлгэцнээр гарч байгаа эсийн зургийг авч байгаа л яг л энэ алхмаар явна гэж заагаад өгчвөл хэлбэр байх болно. Yes. Then once you finish the registration, download the app, then log in with the username and the password that you created. За тэгэхээр гар утсан дээр энэ Uptodate гэсэн аппликейшнийг суулгасан дараа нөгөө бүртгэлийнхаа нэрээр ороод гар утснаас чөлөөтэй Uptodate-ийг бас хэрэглэх боломжтой. Okay. Бүртгүүлснийхаа дараа шүү. So anyone has the question registering? Бүртгэлтэй холбоотой асууж тодруулах зүйл байна уу? Specialty гэдэг рүү н ороод та бүхэн өрхийн эмч үү, өрхийн family doctor гэж байгаа. Тэгэх юм бол тэрийг сонгочихно. Эсвэл зүрх судасны эмч бол зүрх судас cardiolog гэдгээ сонгоно. So someone asked how do I choose specialty? Тэгэхээр нөгөө дотор нь орохоор ингээд доор нь сонголтууд нь гараад ирнэ. Тэрийг дарч. So if your specialty is not on the list, you can tick other. We always have other in your rules and your specialty. За хэрвээ таны мэргэжлийн чиглэл магадгүй байхгүй байж таарах юм бол Атай буюу бусад гэсэн сонголтыг дарчиж болно. Тэгэхээр ягаад нөгөө мэргэжлийн чиглэл нь ороогүй байж байх юм бол Атай гэсэн буюу бусдыг гэсний дарж болно. Та болохоор Атай буюу бусад гэд хамгийн доотлолт нь байгаа. Тэрийг сонгоорой. So once you finish the registration, you get your own account and you want to use Uptodate outside of the hospital. Just open a browser and access into the website, then log in. Тэгээд анх удаа эмнэлгээсээ бүртгүүлж байгаа болохоор та нарын одоо нэвтрэх нэр нууц өгч үүсгэж байгаа болохоор та бүхэн ханаас нэвтрэх хэрэг юм боломж нь нэглээ гэсэн. Тэгэхээр гэрээсээ эсвэл гар утсан дээрээ суулгачих юм бол гар утснаасаа чөлөөтэй ингээд нэвтрэх болно. Заавал нөгөө шинэ пассворд нэр үүсгэх шаардлагагүй бүртгэлээрээ явчихна гэсэн. So we offer you free access in every 90 days. And after 90 days, you have to come back to the hospital and re-verify your account. За тэгэхээр та бүхэн нөгөө одоо бүртгүүлээд ингээд үүсгэчлээ гэдэг. Тэгэхээр 90 хоног тутам нөгөө IP адрес буюу анхны бүртгэл хийсэн энд дээрээс заавал энэ Uptodate-ийг хэрэгжилж явах ёстой шүү. Тэгвэл 90 хоногийн дараа нөгөө данс нь нөгөө Uptodate-ийн нэвтрэх хэрэг нь хаагдчихдаг. Гэхдээ өдөр тутам ажил дээрээ хэрэгэлдэг бол тэр чинь банк ингээд сунгадаал яваад байна гэсэн үг. Yes. So in terms of re-verification, Uptodate will ask you to log in to your accounts, but you have to make sure you are sitting within hospital IP range. За гэхдээ зарим хүмүүс гэрээсээ болцлоо гэдэг. Тэгтэл тэр нь яадаг вэ гэхээр нөгөө гэр нь нөгөө эмзэгтэй ойрхон ч юм уу бүртгэлтэй газар ойрхон байх юм бол нөгөө IP адрес нь ижилхэн болохоор ороод идэг юм тохиолдол бас байна. Okay. So once you finish the re-verification, your account will be extended another 90 days. Yeah. За тэгэхээр нөгөө 90 хоногийн тутам ингээд Uptodate-ийн анх бүртгэл хийсэн газараасаа орох ийм процесс явж явах хэвээр. Тэгэхээр сунгуудаал яваад байна гэсэн үг. Okay. So any other questions? За асуулт байна уу гэсэн та бүхэн there's one question. How do you correct your information if you put your name wrong or surname is wrong? Okay, so that is we try to avoid this kind of issue because when you enter any information, especially your names, the first name and last name, you can't change. Тэгэхээр анх аль болох тийм алдаа битгий хийгээрэй гэж хэлсэн байна. Анх орохдоо болохоор өөрийн нэр, эцгийн нэрээ зөв бичээрэй гэж хэлсэн байна. Тэгэхгүй бол дараа нь анхны файл нь болохоор засагдахгүй байх юм байна.
Yes. So if someone entered the incorrect information, I encourage you to register another one, to create another one. Хэрвээ нэр өөрийн нэр болон эцгийн нэртэй нэрээ буруу оруулсан байх юм бол дахиж бүртгэх хэрэгцээс өөр аргагүй болдог. Тэгэхээр анхнаасаа зөв хийгээд тэр аккаунтыг ашиглаа аваарэ гэж хүсэв. Yes, I remember we try to emphasize on using the full name and the real name because we are going to have a CME in the future. За яагаад зөв оруулах хэрэгтэй вэ гэдээ хэлээд байгаа юм гэхээр хамгийн гол нөгөө төслийн дараа кредит цуглуулах онооч нь тэр файл дээр ч үүсгэдэг хадгалагдаад явна тий. Тэгэхээр тэрийг алдахгүй тул яг эхнээсээ зөв нэрээ оруулаад явах нь чухал шүү. Yes, so for the trainers that you have to like memorize this, and when you are training people, please ask them to put the correct information. Тэгэхээр та бүхэн сургагч багш болсны хувьд болохоор тэгэхээр энэ дээр маш чухал анхны бүртгэл гэдэг бол маш чухал гэдгийг ойлгож тэр дээр зөв мэдээлэл оруулахыг анхааруулах хэрэгтэй байх нэ. Okay. So hope this answered the question. So besides of that, and any questions? За өөр нэг асуулт байсан тий. If there's another question, if I opened the account previously, can I have this back, or can I use my old account? Sorry again. So the person says I opened the account before previously. Can I use that account now? Yes, definitely. So if the person they already registered and created before, he or she they can log in, then the accounts will be activated again. Тэгэхээр хуучин бүртгэлийнхаа нэвтрэх нууц зүгээр орох юм бол итгэвчээд ашиглаж болно. Хэрвээ санахгүй байх юм бол нөгөө нэвтрэх нууц зүгээр мартсан байна гэсэн кнопод орж агаад нөгөө имэйл руугаа сэргээх нөгөө линк авч агаад хэрэгжилж болно гэсэн. Yes. So can you ask her or she or that person just help me to make sure the account is available right now? Ask them to log in, and if forgot the password, then have to use the email that he registered before. За тэгэхээр сая ялт руу харуулсан шүү дээ. Нөгөө нэвтрэх нууцугаа мартсан бол сэргээх боломжтой. Одоо энэ дэлгэсэн дээр гарч байгаа яг улаанаар заасан сумууд дээр дараад явхад имэйл хаягаараа дамжуулаад сэргээх бүрэн боломжтой. Байна уу? За. За мэн өдрийн мэнд хүргэе. За би болохоор Uptodate програм ашиглаж байсан байхгүй юу? За тэгсэн чи би харин нууц үгээ мартаа дахиад ингээд email адрес дээр аваад нууц нэрээс нөгөө солих гэж орж ирсэн байхгүй юу? Тэгээ би нууц үгээ сэргээсэн. За сэргээчээ дахиад ингээд Uptodate програм руугаа орохоор дахиад аль эсвэл нэр буруу байна, аль эсвэл нууц үг буруу байна гэж гараад тэгээд огт болдоггүй. Энийг юу нь яах вэ? Та юу яаж болох вэ? Дараа энэ хичээлийн дараа над руу холбож байгаа хоёулаа хамт сууж байгаа хийх үү? Тэнд тэгээ жоохон хугацаа өгөх байхгүй. Тэр сэргээх гэдэг тэр өөрлөө чинь линк ирэхээр тий. Дугаар надад өгөө. За тэгээ би юу чат дээр биччихье. За. За баярлалаа. За. So someone has trouble to access to Uptodate. I think it's better I help Uptodate class. Okay. And is she inside the hospital? Саяны асуулт асуусан үе эмзэг дээр байна уу? Гэртээ байна уу? Интернет байна. Oh, she's at the work. Oh, okay. So maybe find another computer, because as long as she's inside the hospital, she gets to register. За хамтдаа л оролдоод үзье та. Бүртгэл байгаа юм чинь болох ёстой гэж байна. Okay. So just let me know if she cannot access. I will guide you the step and just give me the screenshot of her screen. Yeah, her computer, and I'll get to know the IP. За тэгэхээр хэрвээ хоёлаа бүтлгүүдэд чадахгүй бол инженер маань дэлгэцийн зургийг аваад над руу явуулчихаа би бас туслая гэж байна. Okay, thank you. So what about the other people? Okay, right now it's 45. We take another just 5 minutes break. Then we'll come back and I'll do the demo.
За одоо ингээд 45 минут болчихлоо. 15 so 15 minutes break. Oh, 5, just 5. Ah, 5 minutes. 5 минутын завсарлага авъя. Тэгээд эргээд уулзаад дахиад хичээлээ өргөжлүүлье гэж. Одоо 45 минут болсон болохоор 5 минут завсарлаах хэдүүлээ. So do you have everyone back?
Хэд эргээд холбогдъё гэж байна шүү. So if you can access, but you're still within the hospital, just give me the screenshot of the Uptodate homepage. If you scroll down, you will see a support tag. I will have to know this code and I will ask the customer support team to help us investigate. За тэгэхээр та бүхэн бүртгүүлж чадах уу? Сая бүртгэлээ хийж чадаагүй бол яг нөгөө дэлгэцийнхаа зургийг аваад энэ чат юу руу явуулчих. Тэгэх юм бол нөгөө Ginger яг ямар асуудал байгааг нэргээ та бүхэн хэлээд өгнө. Зургийг аваад скриншот хийгээд Okay. So let me show you the features and functionalities of Uptodate and strongly recommend you to write down the steps in your notes. It'll be easier for you to repeat. за та бүхэнд одоо Uptodate яг ямар Uptodate юу байдгийг гэдэг онцлогийг харуулсан зүйлийг тайлбарлаж өгье. Okay. And remember to log in and use your account every time we use Uptodate. And when you log in, you will see your name on the right upper corner. And in the middle of the screen is our search box. За тэгэхээр Uptodate яг саяны бүртгүүлснээр пассвортоор орно. Тэгээ ороход болохоор та хэдийн нэр өөрхөн тэр нэвтрэх нэрээр ороход баруун талд та хэдийн нэр гараад ирнэ. Тэгэхээр яг энэ аккаунтаар орох нь аягүй чухал шүү. Хүмүүстэй бас хэлээрээ. Тэгэхгүй бол нөгөө кредитээ цуглуулж чадахгүй. So you can enter any names of the disease or symptoms or even medication name as your search word. За тэгэхээр Uptodate руу нэвтэрч орохдоо болохоор өөрийн яг хайх гэж байгаа өвчнийхаа нэр, шинж тэмдэг, эмийн нэр альваар нь тайлтай хийсэн болно. And below you will see the 3 widgets over here. So this box that we store the content that you reviewed before, the most viewed, the top 10 topics that you viewed the most, and the bookmarks, the topic that you found important or you're interested. Тэгэхээр анх яг ингээ хайлтын систем ихэд та хэдий хамгийн сүүлд хайсан сэдв, хамгийн их хайсан сэдв мөн тэмдэглэл тавиад дараа уншнаа гэж тэмдэглэсэн тэр сэдв бүхэн бүгдээрээ хадгалаад үлдсэн байгаа. Та энэ дэлгэцэн дээр харж байгаа та бүхэн. Okay, so once you enter the search term and click on enter, this is the result display that you will see. And before you jump into any topics, let me show you the filters on the top, and that will help you to narrow down your results. За тэгэхээр та бүхэн хайлтаа хийгээд гараад ирсэн үр дүн харж байна те. Энд дээр болохоор addition dramatic гэдэг dramatic гэдэг хайсан бэ. Ингүүд дотроо болохоор Хараа энийг чиглэж өгөх юм уу? Фильтр хийгээд ингээд өөрийнхөө сонирхсан чиглэлээр ингээд болгож болно. Okay, so the filters, if you want to see only results with adults, just click on adults. If you want to see pediatric data, just click pediatric filter. So patient means patient education, and I'll talk about that later. And we have graphics. If you want to see radiation dermatitis graphics, just click on graphics. Тэгээд хараад хайлтаа нөгөө өргөн цараатай болгож болно. Эсвэл яг сонирхсан цар хүрээндээ болгож болно. Тэгэхээр all гэхээр бүгд гэсэн үг. Adult гэхээр насанд хүрсэн хүнийх болгож зөвхөн насанд хүрэхтэй холбоотой болгож багсгаж болно. Эсвэл pediatric буюу хүүхэд patient гэдэг нь болохоор өвчтөн гэсэн үг. Тэгэхээр өвчтний зөв боловсрол олгох чиглэлээр мэдээллийг харна гэсэн үг. Тэгэхээр хамгийн сонсохоор график зөвхөн графиктай холбоотой графикуудыг ялгаад харуулчихна гэсэн үг. Okay. So on the top of every topic, you will see the author's and editor's name. And there are some tools on the right upper corner that you will see.
we have Findbox, we have a printer, and you get to share that with people with the sharing icon, and you can adjust the font size and the bookmark. За тэгэхээр сая цатрагийн драматид гэдэг ирлээ те. Тэрнтэй холбоотойгоор энэ яг сэдвийг ямар эмч судлаач маань бичээд бэлтгэсэн бэ гэдэг хүмүүсийнх нь нэр. За тэгээд 2 дахь редактор, 3 дахь редактор гэдэг бүх хүмүүсийнх нь нэр зэрэг нь байгаа. Бүр лавшруулаад орох юм бол ямар хаана ажиллах юу гэдгийг гараад ирнэ. За тэгээ хажуу талд нь болохоор улаалнаар туссан байна те. Энэ гараад ирсэн сэдвээ принтлж болно. Жижигэн фонтод жижигрүүлж томруулж болно. Хүн рүү имэйлдэж болно. За тэр шар нь болохоор нөгөө тэмдэглэл бүх мапын номын авчрах шиг энэ сэдвийг бид хаад уншнаа гэх юм бол шар дээрээ тавьчих юм бол дараа нь нэвтрээд ороход бэлэн болно гэсэн үг. And the middle part where you can find the contributors' names and information. And also you can tell when we update the topic, and all the topics actually we will be reviewed by our team regularly. За энэ дээр нь болохоор ухаан сэдвийг бичсэн хүмүүс тэгээд хамгийн сүүл хизээ апдейт хийгээд хамгийн шинэ мэдээлэл нэмэгдсэн зэрэг бүх мэдээлэл нь гарч ирнэ. Okay. So let me open my browser and I'll do a big demo. За та бүхэнд харуулъя. Жишээ. Okay. So this is my Uptodate, and the right upper corner is my name, and we do provide COVID-19 information over here in our homepage. It's all free, and this is the personal box that I mentioned. За тэгэхээр би яг өөрөөр орсон байгаа тахад миний нэрийг баруун дээд талд нь харж болно. Яг энэ хайп товчлуурын дараа нөгөө хамгийн их эрсдэлтэй сэдв COVID-19 тухай мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ хүмүүс орох нэвтрэх боломжтой. So once you type in your search term, you can give it a try at the same time I'm doing the demo. So I'm taking radiation dermatitis as my search term today, and you will see the filters and the result that we display over here. Та бүхэн тэгэхээр бусад хүмүүстэй заасрахтаа тухайн нэг сэдв болж байгаад ингээ хайлтаа хийх юм байна. Тэгэхээр миний өнөөдрийн ярьж байгаа юм дээр болохоор цацрагтай холбоотой дерматитийн тухай хайлт нь яаж гарч ирж байгаа гэдгийг энэ алхмуудыг та нар харуулж байна. Та бүхэн бас дагаад хийгээд авах юм бол дараа нь сурахад амар болно. Okay, so you can either expand or collapse the result. So if you expand, you will see the most, I'll say, reviewed section within this topic, and also the graphics that will be all listed here. За тэгэхээр та бүхэн нөгөө альтруу ярьсан дээ. Эсвэл өргөн өрөөтэйгээр харж болно. Эсвэл яг тодорхой сэдвээр харж болно. Тэгээ харахтаа болохоор дээр нь хамгийн их хайлтгаар гардаг нүг ингээ гаргаад тавьсан байгаа. Тэгэхээр яг тэр сэдв рүүгээ нэвтрээд орчих болно. За уцаар ярьж байгаа микрофон хаачаарай. Okay. So once you click on this, okay, so you will see in Uptodate we display in the same format. On the left side you'll see the topic outline, and on the right side is where we put our content. Тэгэхээр яг тухайн сэдв рүүгээ орох юм бол ийм одоо дэлгэцэн дээр харуулж байгаа бүтэц харагдана. Ямар сэдвийг хайсан. Тэгэхээр дэлгэцийн зүүн гар талд болохоор яг тухайн сэдвтэй нөгөө гарчгуудыг ингээд харуулсан байна. Гарчган дээр айл нэг рүү ингээд өсрээд орох бүрэн боломжтой. Ерөнхий таймаа харъя гэвэл тэн дээр гарч байна. Баруун талд нь болохоор тухайн юуныхын задрага буюу ерөнхий бүх сэдвүүд нь байна гэсэн. Okay, so if you are guiding a student, or you happen to be a teacher in the hospital, try to teach your students read from the beginning, which is the introduction. But if you don't have time, especially in the clinical ground, you can jump into summary and recommendation. За тэгэхээр та бүхэн мэдээж нөгөө бусдаа заа сургаад багшилж ээж болно, ангаахаа өгтөн зааж болно тий. Тэгэх юм бол аль болох яг энэ дараалалаар нь систематиктэй явах юм бол үр дүнтэй. Гэтэ нөгөө обход хийж хахад цаг зав байдаггүй, маш завгүй байдаг. Тэр тохиолдолд шууд summary and recommendation гэдэг одоо цэнгэлдсэн байгаа тий. Ерөнхий дүгнэлт зөвлөмж гэсэн хэсгээрөө шууд нэвтрэх юм бол тавч тодорхой мэдээлэл бүх агуулгын ингээд нэгтгэсэн мэдээллийг авчих бүрэн боломжтой.
Yes. So it's really important to know that our editors, they summarize the key content and they put that into our summary and recommendation. They will teach you, they will share with you what is the search term that you enter, how do you manage, and what treatment that we recommend you to prescribe. За тэгэхээр та бүхэнгээ альва сэдвийг хайж байхдаа хамгийн гол юм нь болохоор ерөнхий агуулга тэгээд яг ямар эмчилгээ зөвлөд байгаа яг эмчилгээнийхаа үр дүн ямар байгаа мөн нөгөө зөвлөмжийнхаа нотлохооныхаа төвшөнд ямар байгаа гэдгийг хараарай. Тэгээд ерөнхий дүгнэлт зөвлөмж гэдэг хэсгийг бас заавал унших хэрэгтэй. Okay, so it's a bit condensed. If you want to read more, we embedded a hyperlink. For example, patients with grade 1 dermatitis, you can click on that and we will be jumped to the original paragraph. Хэд тухайн сэдв маань маш өргөн хүрээтэй том сэдв байдаг. Тийм болохоор нөгөө дотор нь ороод ингээд задраад явах юм ингээд шигтгээд өгсөн байгаа. Тэр лугаа ороод бас дэлгэрүүлээд харах бүрэн боломжтой. Okay, and so when we are treating or manage patient with radiation dermatitis, we'll give you the recommendation and comes with the grading. So if you forget the definition of the grading, click on that and you will see the table that I just showed you. Oh, I'm sorry, I was speaking myself. Here, the grading recommendation. Yes, grading нөгөө үнэлгээ хийгээд ямар нэгэн сэдвээр гаргахад тухайн сэдвийнхаа дотор нь ороод тэгэхээр нөгөө үнэлгээ ихтэй өсөг тоогоор илэрхийлдэг гэсэн хэрвээ та тэр өсөг тоогоор илэрхийлсэн утгаа мартчих юм бол яг тэр нөгөө хэсэг дээр нь дарах юм бол үсгийн цаана ямар утга авалж байгаа, тооны цаана ямар утга агуулж байгаа гэдгийг дэлгэрэнгүй мэдээлэл нь гараад ирдэг байгаа. And for the graphics that you see, we provide table or I think we have picture over here. And if you're interested in this, just click on that. You will get to view that in a different way. Yes. За тэгэхээр бас энэ нөгөө updated нь болохоор график зураг ингээд шигтгээд өгсөн байгаа. Тэгэхээр тэн дээрээ дарж болно. Тэгэх юм бол илүү сайн дэлгэрэнгүй мэдээлэл нь бас гарнаа. Okay. And you can either export that to a PowerPoint and you can print that and maybe make that into the PDF and also share that with your friend by entering the email. За тэгэхээр ямар сэдв гарсан саяны зураг графикийг принтэлж болно, PPT болгоод презентац бэлдэж болно, бусад хүмүүс рүү имэйлдэж болно. Гэт олон PDF файл руу хувиргаж болно тий. So when you export into PowerPoint, you get to just copy and paste. And you'll see Uptodate icon over here. That means this one already been delegated and approved for you to use. За тэгэхээр нөгөө Uptodate-ийн энэ график зургийг ашиглаж байхад PowerPoint руу оруулаад ингээд яхад болохоор нөгөө доод хэсэгт нь Uptodate-ийн лого гараад ирнэ. Тэрний толгой та бүхнийг сургалт презентацтай хэрэглэж болно гэсэн юм юуг өгч байгаа гэсэн үг. Зөвшөөрлийг өгч байгаа гэсэн үг. Okay. So if you are pretty interested in this paragraph and you want to know where we get the data from, you get to view that from the sentences. See, we embedded the number here. So this is number 101 reference. You can click on that and we provide a link from Uptodate to PubMed homepage. So you get to see the original resource that we read through. За тэгэхээр мэдээж нөгөө энийг бичсэн их сурвалжуудаа бас биднес мэдж явах хэрэгтэй. Тэгэхээр саяны ярьжсэн зүйлийн ард үсгээр нөгөө их сурвалжуудын байгаа, доор нь бүх их сурвалж нь байгаа. Тоогоор хаалтанд их сурвалжаа бичиж доор нь гэж хасаагаа бичсэн байгаа тий. Тэгэхээр энэ их сурвалж дээрээ дарах юм бол тухайн судалгааны абстракт нь гараад ирнэ. Сая абстракт нь харуулж байсан тий. За тэр абстракт нь PubMed-ээс гаргахаас гадна тухайн абстракт руу том бүтэн өгүүлэл рүүгээ орох бүрэн боломжтой гэсэн үг.
Okay. And if you have any questions or any feedback, want to feedback to the editorial team, click on topic feedback over here, then type your suggestion or your questions. Тэгэхээр бичээд гаргаад ингээд саяны энэ товчийг дараад тухайн юуник асуултаа тавьж шууд нөгөө бичсэн эмч багш судлаач юм уу эсвэл редактор руу хандах бүрэн боломжтой. Okay, yes. So besides the one that I show you, we have another way for you to read the original resource, which is our reference section. And click on reference, then you will see all these articles or papers that what our editorial team has been reading. За юу яхаас өмнө намайг нөгөө өрөөрөөгөө оруулах миний утасны цэнийг дуусгаад компьютерээс орох гээд нэвтэрсэн чинь нөгөө оруулаагүй энэ оруулчаарай гэж нөгөө энэ Zoom арцаа биндэрээ тэгээд намайг оруулчаарай гэж хэлсэн. За тэгээд reference хэсгийг нь та бүхэн хамгийн доотлолт нь харж байна те. Hi, Sue. За яна уучлаарай техникийн сааталгаар утасны цэнийг дуусаад тунтарсан компьютерээс орж. За тэгэхээр сайн reference хэсэг рүү орж агаад бүх ном зуугаа харж болно. Ном зуугаа орох юм бол нөгөө абстракт бүх юмаа харна. Okay. Is everything okay with your side? Yeah, my phone battery is dead, so I'm using my laptop. Oh, okay. All right. So we do provide you the medication information. So you can either use that as a search term, for example, aspirin. And we do have the drug information here. За тэгэхээр дараагийн нэг чухал сэдв болохоор эмийн мэдээлэл байгаа гэж биднээс ярьсан. Тэгэхээр эмийн мэдээллийг нэгтгэх хэд хэдэн арга байгаа. Нөгөө хайх тэр цонх руугаа эмээ бичээд саяны хажуу талд нь дараад эмийнхаа мэдээллийг авч болно. Okay, so you can see the dosage that we recommend for adults and with renal impairment, hepatic impairment, or for children, pediatric patients, and for geriatric patients as well. And you will see the off-label information over here too. Тэгэхээр эмийн мэдээлэл маань нөгөө тун тохируулах энэ юм болохоор насан туршид ямар байх юм, хүүхдэд ямар байх юм, эсвэл элэгний үйл ажиллагааны алдагдaltaй үнд ямар тунгаар өгөх юм, бөөрийн үйл ажиллагааны алдагдaltaй үнд ямар тунгаар өгөх юм гэсэн бүх мэдээлэл байгаа. Мөн нөгөө яг зориултын бус буюу off level буюу зориултын бус өөр ямар тохиолдолд энэ нэмийг хэрэгжиж болох уу гэдэг мэдээлэл нь байгаа. So we do provide medication safety issue, adverse reaction, contraindication. So most of the information, I'm sure that will fit your needs. Тэгэхээр нөгөө эмийн харилцан үйлчлэл нь ямар эмийг ямар заалттай хэрэглэх, эсрэг заалт нь юу юм гэдэг яг эмтэй холбоотой ихэнх чухал мэдээлэл бүгд энд багтсан байгаа. Okay. All right. So let me know how you feel after maybe in our next session. Та бүхэн тэгэхээр нөгөө дараагийн хичээл болох хүртэл сайхан тогтмол хэрэглээ бусдаа зааж өгөөд асуудал гараад тодруулах зүйл гарвал дараагийн хичээлд нээлттэй шүү. Okay, so for the calculators, these are one of the tools that the clinicians in Taiwan they found most useful. They can calculate any data when they are doing the rounds, and all the formulas they will be the same as we have that in the mobile app. Will be the same. За тэгэхээр мөн энэ юг хэрэгжилж болно те калькуляторыг хэрэгжилж болно. Энэ калькулятор гэдэг нь болохоор эмнэлзүүн тооцооллыг аливаа нэгний өвчний эрсдэл дэг тооцоох, эмнэлэгт хэвдүүлэх хэсгийг тооцоох гэдэг юм уу, насрах эрсдлийг тооцоох гэдэг юм уу, антибиотикийн сонголтыг хэрэглэх гэдэг юм уу,
амплтоор юм уу хэвтийн хэмжих өдөр энэ олон имэйл гаргахад тусалдаг юм алгоритмуудын оноогоор дүгнээд гаргаад ирдэг. Ингээд үнэлгээ өгдөг. Жишээ нь chat was score гэдэг сургуулийн жирэмнээгийн үед харуул болох эрсдлийг тооцоолж байгаа энэ арга байна те. Оноогоор өвчтнийхээ гарсан үр дүнгээс нь хамаарат оноогоо өгөөд ингээд. Yes. So in every formulas that will put the notes and the references regarding related to this formula. If you have any questions, so these are the data that you can refer to. Энэ олон алгоритмыг ингээ хэрэгжилж байгаад яг ямар их сурвалжтай энэ алгоритмыг юун дээр үндэслэж гаргасан бүх мэдээлэл нь байгаа. Тэгээ энэ алгоритмтай холбоотойгоор гараад ирсэн үр дүнгийн бас тайлбар нь байгаа бүгдээрээ. Okay. And the next one is our drug interaction. So click on continue and you can enter your medication's name in even the herbal. Тэгэхээр дараагийн нэг чухал юм тэрлөө ороод эмийн харилцан үйлчлэг олон эмийн харилцан үйлчлэгийг харж болно. За жишээ нь үсний бас мэдээлэл зарим нэг урамлын гаралтай эмийн мэдээлэл хүртэл орсон байгаа. Энэ дээр болохоор аспирин, омега fish. Энэ дээр нь усмын жуус, ногоон цайг оруулчихсан тийм. Okay, then you click on analyze, and this is the alphabet that we use to show our users the grading. The recommendation. And A means no known interaction, and B is no action needed. C is monitor therapy, but if you want to know more detail of definition, just move over here. We'll give you the full picture of the definition. Сая бүх эмийнхаа чагсаалт урамлынхаа чагсаалтыг оруулсан analyze буюу дүн шинжилгээ хийх гэсэн товчрыг дарчлаа. За тэнгууд дүн шинжилгээ хийгээд гараад ирсэн товч маань болохоор үр дүн гараад ирнэ те. Тэгэхээр XDCBA гэдэг ингээд байна. Тэгэхээр энэ өсгүүдийн цаана ямар утга байгааг нь тайлбарсан байгаа те. A жишээ нь гэхэд эмийн харилцан үйлчлэл мэддэхгүй байна гэсэн үг аа. Тэгээ бүр дэлгэрэнгүйгээр нь харьяа гэх юм бол тэр одоо гаргацсан байгаа товчнон дээр урсараа авчиж байгаад харах нь. Okay, so click on that, and a few key messages that we should read. For example, summary, reliability, rating, and patient management, and discussion. Тэгэхээр яг нөгөө хоёр харилцан үйлчлэлтэй холбоотой судалгаа гаргаад ирж байна. Энэтэй холбоотой яг үндсэн дүгнэлт нь юу юм? Би энэний үйлдэлийг яадыг гэдгийг дүгнэлт нь гараад байна. So sorry, we kind of lost your voice. Okay, so these are the references that we subscribe and we read through. So you can see that we embedded the PubMed hyperlink over here. Everything in Uptodate is evidence-based. Sue, can you hear us? Hello? Hello, can you hear us? Yes, I can hear you. Okay. Тэгэхээр again. Эмийн харилцан үйлчлэлийг судалж байхдаа нөгөө бүх юм баталгаа нотлоготой байх ёстой. Тэгэхээр энэ баталгаа нотлогоо нь болохоор судалгаан дээр үндэслэж гарч ирдэг. Тэгэхээр судалгааны их сурвалж нь хүртэл бүгд багтсан байгаа. Okay, great. And we do have the patient education over here, and we divided that into two levels, basics and beyond the basics. За тэгэхээр өвчтний бас дараагийн чухал юм болохоор өвчний мэдээлэл байгаа. Энэ өвчний мэдээлэл нь болохоор хоёр төвшөнд байгаа. Суур буюу маш энгийнээр тайлбарсан. Тэгээд арай агсан төвшний буюу энэ суур мэдлэгээс давсан ийм
мэдээлэл өвчтөн өсгөх юм бол энэ хоёр өөр төвшний мэдээллийг тухайн хүний хэрэгцээнд тохируулж өгч болох боломжтой. Okay, so the basics, it's really easy. The content is written for elementary students with 4th or 5th graders. And for beyond the basics will be a bit harder. We try to add in more medical terminologies, and that will be suitable for high school students. Тэгэхээр basic буюу нөгөө суур гэдэг нь ямар төвшний хүн боловсролтой хүн ойлгох юм бэ гэхээр нөгөө бага сургуулийн хүүхдийн төвшөнд бол 5 дугаар анги хүртэл хүний одоо мэдлэгтэй тэр хүн ойлгох төвшөнд бичигдсэн маш энгийн ямар нэгэн эмнэлгийн нэр томьёо хэрэглээгүй байдлаар оруулсан юм өвчтөн нөх мэдээлэл байгаа. Гэтэл beyond the basic гэдэг нь болохоор агсан төвшний энэ өвчтний мэдээлэл болохоор тухайн маань илүү нөгөө мэдлэгтэй мэдээлэлтэй хэмийг олж авахыг хүссэн юм хүн байх юм бол энийг өгч болно. Энэ дээр нөгөө анагаах ухааны нэр томьёо зарим нэг зүйлийг оруулсан байдаг байгаа. Ахлах сургуулийн хүүхд ойлгох хэмжээний. So over here that we listed every content based on categories. We categorize all the contents based on the specialty. And for example, you are general health, general medicine doctors. You can click on that and see all the patient education here, basic and beyond the basics. And all the content are available in English and Spanish only. За тэгэхээр яг сая эхний энэний өмнөх дэлгэцэн дээр харуулж байсан те нөгөө чиглэлээр нүдний хөө, дотрын хөө, зүрх судалгаа бүх сэдв нагаа. За тэгээд тэр сэдв рүүгээ орох юм бол дотор нь нөгөө өвчнийхэн жагсаалт нь нагаа. За энэ чиглэлээр нь аль төвшөнд бэлдсэн бэ? Агсан шатуу, basic буюу суур шатуу гэдэг. Тэгээд энэ нь болохоор англи, испани хэл дээр байгаа. Okay. So we do have another 2 parts. This will be last part of the demo. It's called What's New and Practice Changing Update. Агуулга тэг contents буюу агуулга гэсэн байгаа тийм гол update-ээс энэ нь болохоор what's new гэх нь шинэ зүйл юу байна вэ гэсэн дэд гарчигдээд хэсэг байгаа. Энэ дээр хамгийн сүүлийн мэдээлэл байдаг. So in what's new, this will be the contents that our editorial team, they found out is most important or will be interesting and worth sharing to you. За тэгэхээр яг энэ update-ийг бэлддэг эмч, зохиогч, редакторууд болохоор энэ хэсгийг аюул чухал онцлог хэлдэг. Энэ хэсгийг анхаарч уншихыг хүсдэг. Yes. So for example, what's new in emergency medicine? So in this field, these are the contents that is probably the most updated one. And if you're clinicians from an emergency room, probably you should start from here. За жишээ нь энэ дээр болохоор яалтаа тусламжийн чиглэлээр шинэ мэдээлэл юу байна гэдэг хамгийн сүүлд хийгдсэн нөгөө ач холбогдол бүхий судалгааны ажлуудыг бүгднгийн жагсаагаад харуулад нийтлэхэд харуулсан мэдээлэл байна. Okay, so for the practice changing update, these are the contents that is recently released and it will impact your treatment or your prescription. So that is why we call practice changing update. And from here that you will see, we give you the new recommendation comes with the grading. За тэгэхээр practice changing update гэдэг энэ хэсэгт нь болохоор тухайн эмнэлзэн практикийг өөрчилж байгаа шинэ мэдээлэл байгаа. Тэгэхээр та бүхэнд бас энэ айгу маш их ач холбогдолтой байх нь хэрвээ нөгөө тухайн эмийг хэрэглэх байсан үгүй юу гэдэг юм уу онцлогоо эмчилгээний явцад ямар шинэ арга гаргачихвал таны одоо яга амьдрал дээр практик дээр хийж байгаа зүйлийг чинь өөрчлөх шинэ эмнэлзэн эмчилгээ онцлогооны юм бүх энэ дээр багтсан байгаа гэсэн. So you see we do have an orange dot over here. Once you click on that, then there will be a box pop up and remind you we have something new about this topic that you have read before. За тэрийн шаргал сая ингээд нэвтрэх шаргал өнгөтэй зүйл гараад ирсэн те. Энэ шаргал өнгө нь болохоор юу болчихвоо ингээд харахаар нөгөө яг таны нөгөө одоогийн практикийг өөрчлөх шинэ мэдээлэл орсон ингээд шаргалжуулаад харуулж тийм байх. And let me just spend 1 to 2 minutes to talk about COVID-19 because this is something that probably is most relevant to you. Click on the homepage for even questions and answer. If you want to ask questions, click on questions and answer. За тэгэхээр та бүхэн одоо COVID-19 аягүй түгээмэл биднээс өмнө маш их тулгарч байгаа асуудал. Тэгээд туршаад нэг сэдв рүү ороод хай. За COVID-19 гэдэг дээр
яг хэрэгтэй зүйлийг ихэнд бичсэн байна. Хоёрдугаар хэсэг нь questions and answers буюу асуулт хариултын хэсэг байна. За энэ рүү оръё. Okay, then you can ask the questions and like feedback, like the topic feedback button. You can enter your question over here and it will send directly to our editorial team. За тэгэхээр та бүхэн нөгөө энэ асуулт хариулт хэсэг таны хүсэж байгаа асуулт байхгүй, хариулт нь байхгүй болох юм бол өөрийнхөө асуултыг бас илгээж болох бүрэн боломжтой. Okay, so I'm gonna stop here for a little bit. Does anyone have any questions? За одоо нөгөө 20 дахь хичээлийн хэсгээр ялсан зүйлээ тодруулах, нэмэх, асуух зүйл байвал or any parts that you want me to reinforce again or teach you again? Ойлгомжгүй дахиад яриулах хэсэг байна уу? All right, it's okay. Би хараа энийг sorry, give me a moment. There is one question. Yes. How about pathways? What's that? Okay, pathway. Someone asked. It's another product which I will describe that in our second training, but you can take a look at that. It's called Uptodate Advanced. We do have the pathway and lab interpretation. За тэгэхээр сая Uptodate pathway гэж юу вэ гэж асуулаа те яах ёстой вэ гэдэг. Тэгэхээр нөгөө Uptodate Advanced гэдэг нөгөө биднээс өмнө хэрэгжилжсэн тийм одоо ч хэрэгжилж байгаа л да. Хэрэгжилж байгаа нэстээр нэмэлт байдлаар хоёр чухал хэсэг нэвтрээд орсон байгаа Uptodate руу. Энэ нь болохоор Uptodate Advanced тэгээд laboratory хэсэг interpretation гэх юм хоёр хэсэг. Энэ хоёр хэсгийг болохоор дараагийн хичээлээр та бүхэнд заанаа. So yes. So we do have pathway and lab interpretation. So in lab interpretation, we talk about labs and tell you how to interpret and what does it mean or how to manage the people. Тэгэхээр жишээ нь лаборатори ямар нэгэн үзүүлэлт өөрчлөгдсөн байвал тэр үзүүлэлтийн цаана ихсэх, багасах энэ үзүүлэлт нь ямар утгатай юм бэ? Цаана ямар алхаар ямар онцлог хэмжлэгийг хийж аваад ямар оншинд хүрэх вэ гэдэг энэ алтмууд нь бүгд байгаа. Жишээ нь энэ натрийн бикарбонат нь насан туршийн үнд өндөр байх юм бол энэний нөгөө хэрхэн асуудлаа шийдэх үү шалтгаан нөгөө алхмууд нь доор байна. Yes, and in the pathway, the contents will be totally the same in Uptodate. We help you to make the medical decision by making decisions step by steps. So it's like a game. You will have to answer the questions one by one and based on patient's condition, and you will get the results that we recommend from using this. Тэгэхээр Uptodate-ийн pathway гэдэг энэ алгоритм болохоор яадаг вэ гэхээр яг та бүхэн ингээд алхамаар асуултанд хариулаа явна. Тэрний дараа нөгөө шийдэлтэй хүрдэг байгаа. Тэгэхээр Uptodate бичсэн нөгөө бичмэл байдлаар тексттэй мэдээлэлтэй адилхан гэхдээ энийг хэлбэршүүлсэн гэсэн үг ээ. Yes, and we are having a trial in Mongolia right now, so you will have the full access of Uptodate events. Just give it a shot, and we do launch the national-wide survey to just tell us how you find. But I'll explain more in our second session. Тэгэхээр яг энэ Uptodate Advanced тэгээд laboratory interpretation буюу laboratory үр дүнд дүн шинжилгээ хийх энэ хоёр хэсэг маань болохоор шинээр Монголд нэвтэрч байгаа ийм зүйл. За тэгэхээр та бүхэн энийг нөгөө аль болох сайн хэрэглээрэй. Тэгээ хэрэглэх юм бол нөгөө туршлагаар явж байгаа болохоор хэрвээ биднес хэрэглэхгүй байх юм бол нөгөө магадгүй аваач миний бодол. Гэхдээ сайн хэрэглээрэй. Хэрэглэх юм бол баданд өрөвдөж хэрэглэх боломж өгөх байх. За тэгээ энэ шинэ онцлогтой ийм хоёр зүйл нэвтэрсэнтэй холбоотойгоор бас судалгаа явагдана. Тэгээд тэр судалгаан дээр бас идэвхтэй оролцоорой гэж хүсэх байна. All right, so let's come back to the slides. And I download this graphic from Uptodate. And would like to take this chance to tell you we are part of the evidence-based medicine, just part. We provide the best research data, but
we still need your judgment, your clinical expertise, and add in patient value and preference. За тэгэхээр нотлохоос урьдчилан анагаах ухаан гэдэг бол өөрөө маш олон бүрэлдэхүүнээс энэ үндсэн 3 бүрэлдэхүүнээс тогтдог. Тэгэхээр энэ нотлохоос урьдчилан энэ анагаах ухааны зөвхөн энэ 3 хэсгийн нэгийг л Uptodate өгж байгаа. Best available research evidence буюу хамгийн сайн судалгаа шинжилгээ гэдэг. Нөгөө хоёр нь болохоор clinical expertise гэдэг нь тухайн эмч туршлагатай, мэдлэгтэй, чадвартай, эмнэлэг зүйн мэдээлэлтэй эмч байж эмнэлэг зүйн зөв дүгнэлтийг гаргана. Нөгөө асуумж бодит үзлэг нөгөө лабораторийн шинжилгээ гэх мэт бүх юм нэгтгэн дүгнээд зангидаад эмнэлэг зүйн шийдвэр гаргах тэр мэдлэг чадвар нь энэ эмчээс биднээс эмчийн багаас хамаарна. За 3 дахь юм болохоор нөгөө өвчтөн маань тухайн хийх гэж байгаа мэд засал арга гаргачлыг хүлээн зөвшөөрч байгаа тэр нь нөгөө таниулсан зөвшөөрлөө өгж байгаа тэрийг ойлгосон байдал гээд энэ 3 нийлж байгаа нотлохоон суурилсан анагаах ухаан гэдэг бүрэн утгаараа хэрэгждэг. So thank you for attending today. And before we end, I'll let you to know that please share the material that board just sent you, because your team has been putting lots of effort and translate all this material. Welcome to share that. And you can scan the barcode. We do have the Mongolia landing page for you, and it's all in your local language. За тэгэхээр та бүхэн дараа нь энийг харилаад нөгөө бас монгол хэл дээр бэлдсэн маш их материал байгаа, Uptodate-ийн тухай мэдээлэл байгаа. Тэрийг аль болох бусадаа сайн бэлтгэж танилцуулахыг хүсэж байна. Яагаад гэвэл энийг бэлтгэхэд бас олон хүний хүч хөдөлмөр орсон байгаа. Okay. За тэр материалтай холбоотой линкийг чат бокс руу хийсэн байна. Та копидод авчвал дараад нөгөө ороход байна. And these 3 support resources that I would like everyone to memorize, and you can take a picture of that. So if you have time, just log in and take a look at them. So for the user support, you may write to our support team directly, or I can raise the ticket for you. If you have any question, just call me or email me. And the last one is the technical support. Тэгэхээр мэдээж бас энэ шинэ зүйлийг нэвтрэлтэй холбоотой та бүхэн асууж тодруулах зүйл байвал нөгөө дэмжлэг авах хэрэгтэй. Нөгөө үйлчлүүлэгч буюу нөгөө эмч мөрчлүүд маань тэгэхээр 3 янз юм байна. Өөрөө шууд help гэсэн Uptodate.com-ийнхаа help буюу тусламж гэсэн хэсэг рүү ороод мэдээлэл аваад уншаад ойлгочих болно. Энэ дээр нь болохоор текст маягаар, видео маягаар, брошюр маягаар мэдээллүүд нэгаа. За хоёрдугаарт нь болохоор над руу холбогдоод имэйлээр харьцаад тодруулж болно. Нөгөө group chat дээрээ бас бичээд явчих болно. За гуравдугаарт нь шууд technical support гэдэг нэгдсэн нөгөө юу руугаа төв рүүгээ хандаад бас асуултаа асуугаад тусламжаа авч болно. Okay, so we finished our first part of the Certified Trainer program. Really appreciate your time and effort today. За тэгэхээр өнөөдрийн эхний нөгөө 2 цагийн хичээлээ ингээд дуусч байна. Тэгэхээр та бүхэн цаг заваа гаргаад олсон бүгдэнд нь маш их баярлалаа. Yes, and before we get into the second session, I encourage you to find some friends and colleagues and tell them what you've learned today, and try to use Uptodate anytime, anywhere, and collect question and feedback from the clinical ground, send it back to me. За тэгэхээр дараагийн хичээл орохын өмнө та бүхэн independent learning буюу биедан суралцах гэсэн үг байгаа. Энэ дээр нь болохоор Uptodate-ийг суралцах хамгийн гол арга болохоор нөгөө аль болох тогтмол хэрэглэх юм байгаа. Тэгээд болсон зүйлээ эргэн тойронд байгаа хүмүүстэй зааж сургах байгаа. Okay. And the second session will be 1 hour, 1 to 2 hours, and all of you will be separated that into groups, and you have some quiz for you. За дараагийн хэсэг нь болохоор 1 цаг гарангийн 1.5 цагийн хичээл байгаа. Тэгэхээр та бүгдийг бүлэг тугааж агаад ажиллуулад ингээд ярилцсанаа. Yes. So today's key takeaways, please take a picture of this. You have to test your access in your hospital computer and create one of your accounts and install the mobile app and share all the information, teach someone else. За тэгэхээр хичээлээс гол авах мессеж юу вэ гэхээр аль нөгөө эмнэлгийнхаа компьютероос нэвтрээд бүртгүүлэх арга мэдж явах хэрэгтэй. За тэгээд бүртгүүлснийхаа дараа мэдээж нөгөө нэр аягүй чухал нэрээ зөв оруулаарай. Тэгээ бүртгүүлсэн эмнэлгээ дээрээс бүртгүүлсэн дараа дараагийн нэг чухал юм болохоор юугаа
утсандаа аппликейшнээс олдтой. Okay. So the next session will be in June 4th and 10th and on 11th. So please try to conduct more trainings within these few weeks and let me know how you feel and what any other questions that you found from the clinical ground. So today's people will be divided 3 parts, yeah? Yes. And I will show them the name list later. Дараагийн 2 удаагийн хичээл маань цаг гарангийн хичээл юм байна. За энэ дээр болохоор та өнөөдрийн хүмүүс маань 3 бүлэг хуваагдаад нэг хэсэг нь 6 сарын 4-нд, нэг хэсэг нь 6 сарын 10-нд, нэг хэсэг нь 6 сарын 11-нд ингээд арай цөөхөн үнээр нөгөө хамтарч ажиллаж ярилцах болохоор цагаа орох болохоор ингээд хуваагдаж ажиллах юм байна. Okay, so these are the people that will attend 4th of June. Тэгэхээр 6 сарын 4-нд цуглах хүмүүсийн нэр нь дэлгэцэн дээр байна. Yes, and these are the 10th of June. 6 сарын 10-ны хүмүүсийн нэр байна. And 11th of June. 6 сарын 11-ний хүмүүсийн нэр байна те. Yes, and will be the same time from 2 p.m. Тэгэхээр ижлэхэн цагт буюу 2 цагаас. Okay. Okay, I will send you the slides and then and the name list afterwards. Yeah, just in case you memorize the wrong date. Сургалтынхаа слайд болон энэ группээр хуваалцсан нэрийг хүмүүсээ 3 бүлэг хуваасан энэ слайд зураг явуулнаа. Okay, so if you have any questions, just let me know. If someone is free to go, just help me complete this survey. Everyone should put in the survey because I need to know who are the people who attend the first training. Then it'll be our end of the session. Ginger, can you put the link in the chat? Yes, of course. Тэгэхээр та бүхэн нөгөө аппликейшнээр ороод энэ кодыг уншуулад эсвэл энэ чат руу одоо энэ линкийг тавьчих юм байна. Энэ нөгөө асуултанд нь хариул одоо тавьчлаа тийм. Энийг бүгдгүй бол нөгөө сертификатаа авч чаддаг байхгүй. Нөгөө та нарын нэр, бүтэн нэр, хаана ажилладаг бүх мэдээлэл энэ чатад тавьсан линкэнд рүү орж байгаа бүглөөд өгөхгүй бол сертификатаа авч чадахгүй та. Тэгэхээр энийгээ сайн бүглөөрэй. Yes. Okay. So at the same time, any questions? So someone said, "Can I have this class's recording?" So I think it will be available, but that will be from your side, right? Yes. In асуух зүйл юм манайхаа. Ерөнхийдөө энэ сургалтын тодорхой хэмжээгээр хэрэглээд бас үтцсэн байгаа хэл та бүгдээ тийм. Эний холбоосоор ороход тэр асуултанд хариулахад цаг хугацаа нэлээд зарцуулах уу? Гайгүй бол хэдлээ зэрэг бөглөжүүл боломж байгаа юу? Удахгүй энэ чинь та бүхний хэдхэн асуулт юм? Жишээ асуулт энэ одоо сууж байгаа л нэг 2 англиар байна шүү дээ. Англиар үгдэх юм бол шууд монголоор өгчгөө. Юу яачих? Нэр нөгөө англиар бүгэлсэн дээр л дээ. Тэгвэл нөгөө инжирч ойлгохгүй шүү дээ. Сертификат өгөх гэхээр. Англиар нь бүгэлчих. Нөгөө first name гэдэг чинь болохоо таны өөрийн нэр те. Last name гэдэг чинь эцгийн нэр. What's your institution гэхээр эрүүл мэндийн одоо Баян онгор health center гэдэг юм уу? Эсвэл Сэлэнг health center гэдэг. За дараад нь дөрөвт нь what's your job title? Сөлдөгч үү? Email адресаа. Email адресаа очихгүй. Стор нэг баруун багаас нэг ирсэн юм уу? За ярьж байгаа юм тооноо хачаарай.
6 дээр нь яах вэ? Сонгочих юм шүү дээ. Тэгэл болоо. Нэрээ email хаягаар first name гэдэг чинь өөрийн нэр чинь үлдээ хадгалсан. Last name гэдэг чинь овгийн эцгийн нэр овгийн нэр чинь тий. Тэгээ бусд нь бол email хаягаа бас зөв оруулах гол очихгүй шүү. 6 дараа линк рүүгээ яаж орох вүлээ? Энэ юм дээрээ даахаар ус болохгүй ах юм. Харахаар орчиж байна. Болж энэ 6 дээр юу сонгох юм? Батруугаа 6-ыг би хараад. За 6 нь болохоор энэ хичээлийг ерөнхийдөө үнэлүүл яаж үнэлэх вэ гэж байна. За. Нэг нь хамгийн сайн юм байна. 0 нь хамгийн муу юм байна. Тэгээд 6-аар үнэлэх юм уу, 7-аар үнэлэх юм уу? За. 7-оор орохоор 7 дээр болохоор одоо чинь энэ Uptodate аюул болтой хайх хэлбэр нь болохоор үр дүн хамгийн ихнийх нь маш их хэрэгтэй. Зэрэг хэрэгтэй, хэрэггүй, маш хэрэггүй гэдэг ингээд ятсан байна. Эхнийх нь хайх арга нь график, patient education-ээр өвчний боловсрол, reference буюу номзов, registration буюу бүртгэл, calculator, шинэ хэсэг гэдэг ингээд. 8 болохоор та энэ хичээлийг заасан дараа бусдаа заахтай хэр ихтэй байна вэ? Муу, маш муу байна. Тийм үү. Айгуу сурчнаа хэрлээд ахаар гайгүй болно гэдэг. Яа, 9 яг нэ. 9 ямар нэгэн зөвлөх юм байна уу гэж бичгээр юм. Тэгэхээр байхгүй бол зүгээр л no gэх. Is everything okay? Yeah, I mean, questionnaire because some of them Okay. Дөрөв нь мэрэгжил юм уу? Ажил юм уу? дөрөв нь болохоор physician эсвэл nurse ямар мэрэгжил ямар ажилтай вэ? Имэйл манайхан түрүүчи анги нөгөө буруу бичээд аягүй хөдлөн гарсан. Имэйлээ зөв бичээрэй. Багш 8 буруу гарах юм. 8 нь юу гэсэн үг вэ багш? 8 нь болохоор энэ нөгөө юу өнөөдрийн хичээлийн дараа Uptodate бусдад заавал өөртөө хэр ихтэй байна вэ? So if people complete the survey that they can dismiss. 9 багш. 9 нь болохоор та ямар нэгэн санал байна уу гэсэн. байна уу? Байвал байхгүй нөө байвал бичнэ. 3 8-ийн нэр гэсэн үү? 3 нь болохоор нөө ажилтг байгууллагын нэр аяан гэдэг юм уу? Эсвэл юу гэдэг говьалтай health center, говьалтай general hospital ерөнхий эмнэлэгч гэдэг юм уу? Энэ асуултыг бүгэлдсэн бол гараа явчих болно. Хичээл бол дуусцаа гэж. Болон юу гэсэн бэ гэж? Тэл усгүй хүмүүс чи хөлгөөтэй адил юм уу гэж. Үгээрээ энэ нөгөө линкэн дээр нь дарахаар юу ч орохгүй ах яаж ороод байгаа юм бэ? Тэгвэл танаа интернет болохгүй юм болов уу? Хүмүүс ороод энэ 70 дугаар асуулт болохоор би энэ нөгөө агуулгууд нь маш хэрэгтэй юм уу, хэрэггүй юм уу гэдэг үнэлгээ гэсэн тий. Эхнийх нь болохоор extremely useful гэхээр маш хэрэгтэй, хамгийн сүүлийнх нь болохоор хэрэггүй гэх. Тэгэхээр сая хайх, графикийн хэрэглээ, өвчний боловсрол, ном зүй, бүртгэл тий. Энэ Uptodate-ийн янз бүрийн хэсэг нь үр дүн хэрэглэхэд хэрэгтэй байна уу, хэрэггүй зүйл байна уу?
Энэ нөгөө линк руу орж болохгүй гэд хүн яах вэ? Болохгүй байна. Линк би явуулъя. Ингээ болоод ороод байна да. Хуулаад нөгөө хаадаг юун дээр тавиад хайхлаар болж шít. Миний хосполохгүй байгаа юм л та. Тэгээд линкээ хуулж авч агаад So Mozilla дээр нөгөө линк хэсэг дээр нь тавиад хайхлаар болж байна. За судалгаа бүгэлсэн бүгдээрэнд нь баярлалаа. Бүгэлсэн гараа авчруулнаа. Өдрөө бүгд. Асуухсэ. Түрүүнд би гарцгаад орч чадахгүй намайг аваач гэж хэлүүлэх гэжсэн юм уу? За Ганбат юм асуу гэсэн тийм. За. Хичээл дууссан материалымчээ. Асуумжаа бөглөөрэй. Бөглөхгүй бол нөгөө сертификат авч чадахгүй шүү. Имэйл рүү материал явуулах болохоор имэйлээ зөв бөглөөрэй. За өнөөдрийн хичээл бүгдээрээ идэвхтэй орсон бүгдээрэнд баярлалаа гэж Жинжер. За тэгээд асуумжаа бөглөөрэй. Тэгээд та бүхэнд эргээд имэйлээр мэдээлэл явуулнаа гэж. Манай Мөн хамттай баярлалаа. одоо маргааш өнөөдөр ингээд хичээл болсон. Маргааш орохгүй зү өгшөө. Ахгүй нөгөө 6 сарын 4-11 хэдэн байлаа нэг харуулсан имэйл рүү чи явуулсан. Саяны асуумжийг бүгэлдсэн бол аль 4-ний группт орж уу, 1-ний группт орж уу имэйлээсээ харчих. Тэгээд хичээл нь цаг линкийг явуулчихна. Адилхан 2 цагаас л эхэлнэ гэсэн л дээ. Англиараа бүгэлчүүл нөгөө энэ Жинжер маань харахад амар даавна. Өнөөдрийн хичээлийн видеог илгээх үү гэдэг нь эрүүл мэндийн хөгжлийн төвөөс харуулах байх. За видео явуулъя гэж. За тэгэхээр имэйлээ зөв бичээрэй хүмүүсээ. Тэгвэл видеонд бас явах нь. Дундаа чат групптэй байгаа юу? Энд нөгөө имэйлээ зөв бичих юм бол дараад нөгөө нэг юун руу нэмэн штэ бас нөгөө чат нөгөө үйлээ нөгөө чатладаг групп чинь. Чилээ дахин сонсох хэрэгтэй нааллаа. Телеграмд бүгднийг нэмчин таадаг. Тэглүү видеоныхаа линкийг баг явуулчих зүгээр юм байна да. Телеграмд нөгөө бүгдээрээ яж байгаа хичээлийн юм сэдв болох шинэ мэдээлэлүүдээс телеграм руу ингээд тавиад байгаа. Түрүүчийн группийн хүмүүстэй болохоор тэгэхээр тэглүү нэмчих байхаа та. Okay. За хичээлийнх нь юуг линкийг явуулъя гэсэн эрүүл мэндийн хөгжлийн төв. Тэгэхээр та имэйлээ зөв бичээрэй.